За, өглөөний мэнд ээ. За, энэ хуулийн төслийг бол ерөнхийдөө бол дэмжиж байгаа. Ялангуяа энэ аж ахуйн нэгжүүд, бизнес эрхэлж байгаа хүмүүст бас нэлээд тийм дэм болох юм болов уу гэж харж байгаа. За, тэгээ энэ хуулиар одоо 381 зөвшөөрлөг олгож байна гэж. За мөн дээрэс нь дээр дурдсан зөвшөөрлөөс 251 зөвшөөрөл буюу 100 зөвшөөрлийн 122 захиргааны хэм хэмжээний акт журмаар зохицуулж байна. Бид энэ чинээс хууль батлаад өгөөд байдаг. Яг очиж хэрэгжихдээ нөгөө Соронзон гишүүн бас түрүүн хэлээд журмаар зохицуулж яваад. Тэгэхээр манай энэ төрийн албаныхан бас энд ирсэн байна. Яг энэ хууль хэрэгжихэд юу нь бэлэн үү? Хаан гишүүн бас түрүүн ярьж байлаа, стандартын тухай хууль орж ирж байсан. Яг энэ салбар дээр очиод тэр стандартууд яг өнөөдрийн түвшинд олон улсын стандартыг бүрэн нэвтрүүлж чадаад зөвхөн одоо бүртгэлэх мэдэгдлээ өгөөд тэгээд очиж үйл ажиллагаа явуулахад тэр стандартууд бэлэн байгаа. Хэрэгжихэд бэлэн үү гэдэг эхний асуулт байгаа. За, нэгт хоёр дахь юм бол бас мэдээж энэ аж ахуйн нэгжүүдэд дэмжиж байгаа нэг талаасаа төр ингээ хууль боловсруулад байдаг. Нөгөө талаасаа энэ төрийг хэт данхайлгаад байдаг. Одоо их хурлын дарга учрал орж ирээ суусан байна. За, одоо ардчилсан намын бүлгээс бас яригдж байгаа дэд сайд нарын асуудал. Бүхэл бүтэн өчнөө олон жил зүгээр яваад ирсэн. Тэгээд Монгол Ардын намын их хурлын гишүүд нь ч мэдээгүй байхад ингээд баахан сайд нарыг томилж оруулж ирээд 2026 оны төсөв дээр хүртэл дэд сайд гэсэн оронтой байхгүй, төсөв байхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр ингэж хүчээр оруулж ирдэг. Тэгээ нэг гараараа ингээд бизнесийг чөлөөлөх гээд байгаа юм шиг нөгөө гараараа бас энэ төрийг буцаагаад томруулаад байгаа нэг энэ дээр их хурлын дарга орж ирсэн байгаа дээр бас нэг асуулт асууч. Ингээд нэг хоёр асуулт асууя. Тэгээд тодруулга авъя. За, Улсын их хурлын дарга Учрал. За, энэ зөвшөөрлийн хууль тухайн үед ажлын хэсэг нь Ганхуяг гишүүн ахлаад 381 зөвшөөрөл болгосон. За, үүний дараа бид энэ зөвшөөрлийн хуулийг шинэчлэе гээд би нэг жилийн дараа Ганхуяг гишүүний ажлын хэсэгтэй хамтарч ажилласан. Тухайн үед би хэрэг эрхлэхийн дарга одоо байлаа. Нэгсэндээ зөвшөөрлийн зөвлөлийг ахалж ирсэн. За, ингээд зөвшөөрлийн зөвлөлийг ахалж байхдаа яагаад хуулинд одоо нэг журмаар зөвшөөрөл олгож болохгүй? Шинэ дүрэм гаргаж болохгүй. Шинэ одоо бүртгэл, гэрчилгээ, сертификат, магадлалын итгэмжлэл нэртэй янз бүрийн дарамт шахалт, хувийн хэвшилд үзүүлж болохгүй гэж заасан байхад яагаад журам гаргаж зохицуулсан юм бэ гэдэг шаардлагыг зөвшөөрлийн зөвлөл дээр тавьсан. Зөвшөөрлийн зөвлөл дээр шинэ зөвшөөрөл олгохдоо дүгнэлт авдаг байсан чинь аваагүйгээр дураараа одоо 20 гаруй зөвшөөрлийг нэмжсэн тэр цаг үеэс хойш. Тэгээд ингээд зөвшөөрлийн зөвлөл дээр бид энийг яриад, за энэ одоо хуульд авсан журам байж болохгүй гэж 51 журам цуцалсан манай төрийн байгууллагын байна. Одоо энэ хууль гарвал бараг 1104 журам дахиад цуцлана штэ. Тэгээд засгийн газрын гишүүн энэ хуулийг барьж орж ерөөс болохгүй юм бэл. Энэ салбаруудын эрх ашиг хөндөгдөөд ерөөсөө их зовлонтой. Тэр хаа нэгэн газар аваач гацаадаг эрх мэдэлд хайртай хүмүүс олон. Тийм учраас би их хурлын даргаар томилогдоод их хурлын гишүүнийхээ хувиар энэ хуулийг барьж байгаа. Ингээ хүн суртлаас чөлөөлье гэдээ явж байна. Тэгэхгүй бол нэг салбарын эрх ашиг яригдаад байдаг байхгүй энэний ард. Тийм учраас сая AI дээр шинжилгээ хийлээ. 228 эдийн засгийн эрх чөлөөг зөрчиж байгаа хуулиуд байна шүү. Бараг 120 гаруй хүний эрх эрх чөлөөнд халдаа бараг хууль гэдэг ингээд олон хуулийн зөрчил байна. Энийг шийдэхгүйгээр зах зээл дэх төрийн оролцоо буурахгүй. Дээрэс нь иргэд өөрөө бизнес эрхлээд амьдрал ахуйгаа аваад явах бололцоо үүсэхгүй. Өнөөдөр энэ гомдол саналууд бол одоо энэ зөвшөөрөлтэй холбоотой саналууд бүр хэрээс хэтэрж байгаа шүү дээ. Тэгэхээр үүн дээр бол анхааръя гэдэг зорилгоор энэ хуулийг одоо ингээ оруулж ирсэн юм а гэдгийг та бүхэнд хэлье. За, тэгээд ер нь яг вэ тэгээд хүн суртлаас чөлөөлье, эдийн засгийн эрх чөлөөний төлөө зах зээлд төрийн оролцоог бууруулъя. Ер нь Монгол хүн нэг том тус бид хүргэж чаддаггүй юм аа гэхэд гай дотгор бага учруулъя. Олон юм ярихаа л больё. Ер нь ард түмнийг амар амгалан сайн сайхан амьдруулахын тулд зарим зүйлээс татгалзан суръя. Бүх юм мэддэгээ больё л гэдэг. Тэгээ гүйцэд засаглалыг шахна, шаардна, ажлаа хий. Тэгээ хэдэн хүнтэй яаж ажиллахыг нь тэр дотоод асуудал. 2.2 их 80 хэмнэсэн 9% хэмнэсэн нь үнэн. Тэгээд одоо ажлаа хийх хэрэгтэй. Тэгэл ингээд шахаа шаардаад ажиллана. Нэг минут авчих. Учрал дарга 1 минут. Шахаад шаардаад ажиллана. Түүхэнд анх удаа 9% хэмнэлт бүх түвшинд хийсэн засгийн газар мөн л дөө. Тэгээ одоо тэр нэг ингээд байгаа. Зөвшөөрлийг одоо мэдэгдэл гэрчлэгээ сертификат магадлалын итгэмжлэл гээд янз бүрээр нэрлэчихсэн. Тэрнээс биш зөвшөөрлийн тоо 20 нэмэгдсэн гээд худлаа л да. 8 900 хүрчээд байна л да. Түүн шиг нөгөө ингээд дэд сайдыг магадгүй ингээд бүтээмжийн менежер ч гэдэг юм уу нэрлэчихвэл болчих юм шиг ийм нэг арга зайлыг ингээд бид нар хэрэглээд ингээд ирсэн. Тэгэхээр би бол зүгээр засгийн газарт парламент бол хяналт тавих ёстой гэж үзэж байгаа. Хяналт тавина, төсвийн сахилга батаа барь гэдгийг шаардна. Төсвийн санхүүгийн тооцооллуудаа тайлбарлаад ингээд одоо тэр бүтээмж хяналтын менежер багасгаснараа ийм хэмнэлт хийсэн, 2.2 их 89% хэмнэлт хийсэн, дэд сайд дээр нэг 14 15 16 билүү дэд сайд томилсон гэл ингээд л тайлбарлаж. За 3 номер 2 номер Улсын их хурлын даргын засаглалд хариуцсан зөвлөх Тэнгиз. Улсын их хурлын даргын засаглалд хариуцсан зөвлөх Тэнгиз байна. Гишүүний асуултанд хариулъя. Төрийн чиг үүргүүдийг шилжүүлж цомхон чадварлаг төрийг бүтээх зорилгоор мэргэжлийн нэгдсэн холбооны хуулийг бол өнгөрсөн жил бол батлан гаргасан байдаг. А гэхдээ хэрэгжилтийн явцад бас тодорхой хэмжээний хүндрэл үүсээд бүртгэх эрх бүхий субъект нь бас маргаан үүсгэсэн учраас одоо энэ хуулийн өөрчлөлтөөр мэргэжлийн нэгдсэн холбооны хуулийн нэмэлт өөрчлөлт дагаж орж ирж байгаа. Өөрөөр хэлбэл мэргэжлийн нэгдсэн холбоо маань тухайн салбарын яг одоо салбараа мэддэг мэргэжилтнүүд холбоодоос бүрдсэн ийм субъект бий болно, салбар бүрт бий болно. Энэ субъектүүд маань өөрөө бас энэ хуульд зааснаар энгийн зөвшөөрөл буюу одоо 100 гаруй зөвшөөрлийг мэргэжлийн нэгдсэн холбоонд одоо шууд шилжүүлж болохоор зохицуулалт орсон байж байгаа. За үүгээр бол бид нар тэр төрийн захиргааны байгууллагуудын тэр асуудал үүсгээд байгаа зөвшөөрлүүдийг нь бол одоо холбоодод нь мэргэжлийн экспертүүд нь шилжүүлж энэ зах зээлийг одоо оновчтой, чөлөөтэй, нээлттэй тэгээ өөрийнх нь жамаар хөгждөг тэр зарчмыг бүрдүүлэхээр бас тусгаж оруулж ирсэн байна.